Сайн байцгаана уу? Би дуучин Золоо байна. За, та бүхэндээ хэрэг болж магадгүй гээд нэг зүйл хуваалцъя гэж бодлоо. Би өмнө нь яаж турсан давхар эрүү арилдаггүй байлаа. За, тэгээ зураг авалтанд орохдоо дандаа урдаасаа авахуулдаг, хажуунаасаа авахуулахаар л нөгөө давхар эрүү харагдал хэвээр муухай байдаг байлаа. За, тэгээд нэлээн бодсоны эцэст сондар мэд эмнэлгийг сонгоод эмчтэйгээ уулзаад зөвлөлдөөд давхар эрүүний өөх соруулах жижигхэн массаж хэлбэрт орохоор болсон. За, тэгээ би жоохон айж байлаа. Өвдөх болов уу, яах бол гээд. Тэгэхдээ ерөөсөө өвддөггүй юм байлээ. Сондар мэд эмнэлгийнхэн маань маш сайхан үйлчилдэг, маш мундаг эмч нартай хамт олонтой юм байлээ. За, тэгээд энэ массаж хэлбэраасаа хойш нэг 20 хоногийн дараа шинэ дууныхаа клипний зураг авалтанд орсон байгаа. За, ёстой хаанасаа ч зураг авах санаа зовох юмгүй. Сэтгэл хангалуун маш сайхан байсан. Ингээд та бүхэнд бас хэрэг болж магадгүй. Хэрвээ над шиг асуудалтай хүмүүс байвал бас Сондар мэд эмнэлгийг сонгоорой гэж урьж байна. Ингээд Сондар мэд эмнэлгийнхаа хамт олондоо маш их баярлалаа..